네, 오늘은 음, 우리 인체의 생명의 순환을 책임지는 두 기관이죠. 심장과 폐에 대해서 이야기해 보겠습니다. За бидний яг амьд байх нөгөө гол бас эрхтний нэг штэ зүрх уушгины талаар өнөөдөр үзэх гэж байна. 예, 우리는 매일 숨을 쉬죠. За өдөр болгон бид нэр амьсгалж юм тийм ээ. 하지만 한 번 심장 박동하는 거, 그리고 한 번 호흡하는 거, 이거에 대해서 얼마나 중요한지 생각해 보신 적이 있으세요? За нэг удаа ингээд зүрх цохилж байгаа тий. За нэг удаа амьсгал аваад гаргаж байгаа энэ урсгал маань ямар одоо үүрэгтэй, ямар чухал вэ гэдэг талаар нэг удаа бодож үзэж байсан өө. 예, 심장과 폐, 이 두 기관은 우리의 생명을 유지하는 핵심적인 엔진이라고 할 수 있습니다. За амийн хувьд одоо инженер гэж хэлэгдэх зүрх одоо уушгийг нэрлэж байна. 예, 오늘 그 두 기관에 대해서 알아볼게요. За энэ хоёрын эрхтэн системийн үйл ажиллагааны талаар өнөөдөр мэдэж авах болно. 우리 심장은 하루에 10만 번 뛴다고 해요. За зүрх бол өдөрт одоо 100 мянган удаа цохилдог гэж үздэг. 예, 약 7천 리터의 혈액이 우리 온몸을 순환하고 있습니다. За бидний биеийг одоо дамжаад 7 мянган одоо метр тийм судас явж идэг гэж үздэг юм байна. Эргэлтийн судас. 예, 이 혈액이 하는 일은 산소와 영양분을 운반하고 호르몬도 운반합니다. За энэ судаснд одоо хангамж буюу цусан хангамж юуг одоо дамжуулаад байгаа юм бэ гэхээр бодис солилцоонд маань гормон болон хүчил төрөгч шимт хичээлийг дамжуулж идэг байна. 또한 온몸을 순환하면서 노폐물과 이산화탄소를 걷어들입니다. За мөн бүх биеэр дамжин гэж урсгалтаа бүх биеэр тархсан байгаа ямарваа нэгэн бохирдол, хордлого тийм ээ хэрэгцээгүй зүйлсүүдийг бас хамж ингээд гаргахын төлөө хураадаг байна. 예, 이렇게 심장은 펌프를 하면서 규칙적이고 강하게 작동을 해야 모든 장기가 제 기능을 할 수 있습니다. Тэгэхээр зүрх маань ингээд шахалт үүсгэж цуцаар хангаж тийм ээ. Тэгэхээр тэр помптж байгаа энэ үйл ажиллагаа маань сайн байж ээж бусад эд эрхтэн системүүд маань сайн болох. 우리가 죽을 때까지 평생 이 펌핑하는 이 펌핑이 만약에 약해지면 어떻게 될까요? Тэгээ бид тэрийг одоо энэ нас дуусах хүртэлтэй энэ шахуурга буюу байнга ажиллаж байх хэвээр шахуургын хувь хүч нь сул байх юм бол биеийн эрхтэнд юу тохиолдох вэ гэхлээр 예, 뇌로 가는 혈액은 줄어들어서 어지럽증이 생기겠죠? за тархины цусан хангамж одоо дутагдлалд ороод одоо толгой эргэх тийм ээ. 예, 손과 발이 혈액순환이 안 돼서 저리고 냉증이 생기겠죠? За гар хөлийн үзүүрүүдэд цусан хангамж очихгүй бол тэгээ хүүтэн оргих. 예, 장기의 산소 공급이 줄어들면서 피로와 노화가 빨라집니다. За тэгээд өчил төрөгчийн хангамж муудаад за тэгэнгүүтээ юу болдог вэхээр ядрах одоо хурдан хөгшрөх ийм үйл явцууд бий болдог байна. 예, 우측에 보이는 것은 예, 호흡기 폐입니다. За нөгөө талд нь одоо зүрхний зураг байна. 이 폐는 우리가 들이마신 공기를 이 맑은 산소를 우리 혈액으로 보내죠. За бидний одоо сорж авж байгаа хүчил төрөгч амьсгалаар ирж байгаа хүчил төрөгчийг уушиг аваад тэгээд цусан хангамж шахаж өгдөг. 또 온몸을 돌고 돌아온 그 혈액에 있는 이산화탄소를 배출합니다. За мөн буцаагаад шахахтаа амьсгал гаргахтаа одоо нүрс төрөгч гаргах буюу бохирдсон альва зүйлсүүдийг бас татаад гаргах юм байна. Судсуудаар дамжуулж. 이렇게 가스 교환이 일어나는데 그림에 보는 것처럼 폐 속에는 3억 개의 폐포가 있습니다.
За яг зурган дээр байгаачлан ийм бүрхий зүйлсүүд байгаа ч тийм ээ. За ийм бараг 30 сая орчим байдаг бахна энэ бөмбөлөг. 이 작은 이 공기주머니 폐포에서 산소를 흡수하고 이 붉은 모세혈관이 이 산소를 이동시켜서 혈액으로 전달합니다. За энэ бүрхий одоо жижигэн зүйлс юу вэ гэхээр гадуураас судастай байгаа зү тийм ээ. Хүчил төрөгчийг аваад судас руу шахаж өгж байгаа. За буцаагаад хэрэгцээгүй тэр хортой зүйлсүүдийг сордог үйл ажиллагааг явуулж байгаа ийм олон бөмбөлгүүд байдаг байна. 예, 그림에 보는 것처럼 엄청 많은 모세혈관이 얽혀 있죠. За зурган дээр байгаа шиг маш олон ийм судсаар ингээд энэ маань ороогдсон байгаа байхгүй юу? 예, 이렇게 온몸을 돌고 이렇게 돌아온 이산화탄소가 많은 피는 또 심장에서 다시 폐로 가서 이산화탄소는 밖으로 내보내고 또 맑고 깨끗한 산소를 받아들입니다. За ингээ хүчил төрөгчийг аваад бүх одоо судсуудаар дамжуулаад тэгээ буцаагаад нүүрс төрөгчийг мөн ингээд аваад гаргадаг байна. 예, 그리고 심장으로 돌아와서 깨끗한 피를 온몸에 전달합니다. За уушгаар сорогдоод энэ тархаад ингээд гаргахыг гаргаад хүчил төрөгчөө татаад зүрх рүү шахна зүрх тэрийг цус руу хүчил төрөгч болгоод мөн ингээд дамжуулдаг байна. 예, 우리가 한번 숨을 쉴 때 그 공기가 혈액 속으로 들어가서 0.5초의 이 짧은 그 0.5초 안에 심장으로 전달이 됩니다. Одоо бид нар амьсгал авангууд энийг 0.1 бараг 5 секунд дотор зүрх рүү хүргэж өгдөг байна. Нөө суцаар дамжуулдаг. Тийм хурдцтай дамжуулж өгдөг байна. 이 심장에서 한번 펌핑을 해서 온 몸을 혈액이 순환하는 데는 불과 46초밖에 걸리지 않는다고 해요. За тэгтэл зүрх ингээд цусаа шахаад бүх судсаар ингээд дамжуулах байгаа энэ ганц удаагийн шахалтын үйл явц нь 46 секунд болдог гэж үздэг байна. 예, 정말 놀랍게도 우리 혈관의 98%가 이 가느다란 모세혈관으로 되어 있다고 하기 때문에 혈관 관리는 아주 중요합니다. Тэгэхээр хүний биеинд байгаа цусны судас 98% нь хялгасан судас байдаг гэж байгаа байхгүй. Тийм учраас энэ судасаа маш сайн арчилж хамгаалж авах анхаарч авах нь маш сайн одоо зөв зохицуулт байна. 하지만 나이가 들어갈수록 혹은 이제 잘못된 생활 습관으로 인해서 이렇게 이 혈관이 막히는 예, 그런 이제 상황이 됩니다. За харамсалтай нь нас явах тусам эсвэл амьдралын буруу зуршлаас болоод нөгөө судасны дотор байгаа хан бөглөрөх ийм одоо бэрхшээл гардаг байна. 예, 왼쪽 그림을 보면 나이에 따라서 혈관의 속이 점점 좁아지는 과정을 보고 있습니다. За одоо ингээд энэ зурган дээр харвал нөгөө насаар нь ингээд зugtaацсан. Тэгээд нөгөө судасны хан яаж одоо зузаарсаар битүүрч байгааг харуулсан зураг л бол. 이게 혈관이라고 보면은 10대는 깨끗한 혈관, 20대는 조금씩 이제 기름진 음식도 먹고 스트레스가 쌓여가겠죠. За 10 настайд ингээд аягүй сайхан онгорхоо байсан 20 настайд за одоо янз бүрийн буруу хооллолт стресснээс үүдэлтэйгээр ингээд ханд зузаарл үүсэж байгаа байхгүй юу? 3, 40대에 이렇게 흡연이라든지, 뭐, 여러 가지 안 좋은 습관으로 인해서 혈관 벽에 이렇게 콜레스테롤 찌꺼기가 쌓이기 시작합니다. За тэгэл 30 40 гэл явсан чинь бүр нөгөө янз бүрийн болохгүй гэсэн болгоны хэрэгэлсээр одоо нөгөө судасны хан зузаарсаар байгаа. 이 찌꺼기가 두꺼워지고 염증이 쌓이고 그럼 혈관이 좁아지고
피가 잘 통하지 않겠죠? За энэ зузаарах ийм өөх тосны бөглөрөл, за тэгээд өрөвсөл үүсэх, за тэгээ энэ хоолой маань бүр нарийнхан болчихж байгаа учраас цус одоо хангалттай эргэлтэж чадхаа болж байгаа. 예, 이것을 이제 플라그라고 해서 플라그가 점점 진행이 돼서 동맥경화가 됩니다. За энийг одоо бид нөгөө харуултын одоо шигдээсийн үндэс гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгээд цусны одоо янз бүрийн эргэлтийн системд бэрхшээл алдаа үүснээс үүдэх өвчлөлүүд бий болдог байна. 네, 혈액이 막히면 일단 혈액이 하는 일이 좋은 산소를 공급하는 거잖아요. 음. 그러니까 이 세포가 산소 전달이 잘 안 돼서 숨을 잘 쉬지 못하게 될 것이고 노폐물도 쌓이게 됩니다. За ингээд цусны судасм хан зузаарчаар хүчил төрөгчийн хангамж муудаад ирж байгаа. Тэнгүүд эсүүдийн хувьд хүчил төрөгчийн дутагдалд ороод за ингээд эсүүдийн хувьд өвчлөл үүсч өрөвсөл үүсэх явц. За дээрэс нь мөн мэдээж нөгөө янз бүрийн бохирдлуудаа бид нэр буцаагаад гаргаж чадахгүй биеийн хувьд бохирдол энэ тэндээ маш их үүснэ гэсэн үг. 예, 그러면 세포는 점점 노화가 되겠고 염증이 쌓이겠고 제 역할을 하지 못하겠죠? За тэгэх юм бол нөгөө эсүүд үүргээ гүйцэтгэж чадхаа болоод за энэ тэнд өрөвсөл үүсэх нь байна. За энэ тэнд бохирдлуудын бөөгнөрл бий болох нь байна. Ингээ өвчлөлийн шинж тэмдгүүд бий болох нэ гэсэн үг. 혈관이 좁아지면 또 심장은 더 큰 압력으로 이 피를 밀어내야 되기 때문에 음. 고혈압이라든지 이제 심부전증이 생깁니다. За нөгөө судасны хан ингээд бараг битүүрт нарийнхан болчихлоо. Тэнгүүт зүрх цусаа илүү хүчтэй шахах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэнгүүт даралт буюу одоо зүрх судасны өвчлөл, тархины судасны даралт, за ийм зүрхний өвчлөлүүд үүсдэг байна. 예, 또 문제는 그 피떡이라고 하죠. 피덩어리 이거 혈전이라고 하는 것이 생기면 더 큰 문제가 됩니다. За тэгээд энэ бөглөрл үүсэх нь эсвэл одоо хагарах нь байна. За харвалт гэж ярьдаг те эдгээр энэ аюултай шинжүүд бий болох нь. 네, 앞서 우리 혈관의 그 많은 상당 부분이 모세혈관으로 되어 있다고 했는데, 뇌혈관을 막으면 뇌졸중으로 뇌혈관이 터지거나 막히면 뇌세포가 죽어가죠. Одоо түрүүн хэлсэхдээ бидний биеийн 98% нь ялгсан судас явж байна гэж. Тэгээ энэ бөглөрл үүсэх юм бол ялангуяа тархины цусан хангамж дутагдалд ороод судас хагарах тэрнээс болоод тархины харвалтууд гэдэг ийм аюултай өвчин бий болдог байна. 예, 보통 말이 어눌해지고 팔다리가 마비되는데, 예, 응급 상황입니다. За яаралтай арга хэмжээ авахаар ийм аюултай үзэгдлүүд бий болдог. Хөл гар гуйвах явж чадахгүй байх, хил ам ээдрэх. За ийм аюултай шинжүүд бий болдог байна. 네, 심장혈관을 막으면 심근경색이 생겨서 10분 이내에 생명이 위험해질 수 있습니다. За тэгэл 10 минутын дотор энэ аюултай үзэгдэл бий болох юм бол амь насаа ч алдах хэмжээнд ийм эрсдэл үүсэж байгаа байхгүй. Зүрхний болон тархины өвчлөл хавдар харуултаас. 네, 폐혈관을 막을 수도 있고 말초 혈관에 질환이 생길 수도 있습니다. За эсвэл одоо нөгөө тараагуур судасны хамгийн төгсгөл хэсгүүд дээр өрөвсөл үүсэх. За эсвэл одоо энэ тэндээ бөглөрөх, гацах одоо ийм өрөвслүүд үүсдэг байна. 네, 심장에서 가장 멀리 있는 뭐 손발이라든지 다리 쪽에 뭐 저림이나 부종 증상, 냉증이 생깁니다. За ялангуяа нөгөө гар хөлийн үзүүр хэсэгт байгаа ялгсан судснууд тэр хэсгийн судсуудад хангалттай шахалт хүрэхгүй байгаагаас болоод бадаарах, мэдээ алдах, өрөвсөх, одоо өвчлөх ийм зүйлүүд бий болдог байна. 예, 또 이렇게 기관지가 부어서
네, 그 기관지 천식 환자의 경우에 또 공기가 잘 통하지 않겠죠. За мэдээж одоо ийм байдал үүсэх юм бол тэр хэсгүүдэд хүчил төрөгч дутагдалд орно шүү дээ хангамж мэрэхгүй байгаа учраас. 네. 또 이렇게 건강한 폐와 그 폐 섬유화가 된 이 폐에 이렇게 하얗게 낀 부분이 보입니다. За эрүүл одоо уушигны байдал энэ эхний 예, зурган дээр харуулж байна. 혈액이 맑고 폐가 깨끗해야 우리 몸의 모든 세포가 살아납니다. За одоо энэ цусан хангамжаар яг ном журмаараа хүчил төрөх шахагдчихэж уушиг өөрөө эрүүл байжиж бусад эд эрхтэн систем бас дагаад эрүүл байх нь шүү дээ. 네, 기본적으로 우리가 알아야 할 것들인데요. За 순환계 질환의 중요한 6가지 예방 포인트입니다. за зүрх судасны өвчлөлтөөс үндсэндээ урьдчилан сэргийлж байх ёстой мэдэх хэрэгтэй юм 6 зүйл байдаг байна. 예, 우리나라도 마찬가지고 또 몽골의 경우도 사망 원인 1, 2위를 차지하는 것이 뭐 심장병, 고혈압, 뇌졸중, 뭐 이런 것들이 원인이 됩니다. За манай улсад ч тэр Монгол улсад ч тэр одоо нас баралтын 1 2 дугаар баг игнэнд юу ямар өвчлөлөд зэгсэж байна гэхээр тархины цус харвалт, зүрхний бас хэм гинтийн зогсолт, за ер нь зүрх судастай холбоотой, даралттай холбоотой өвчлөлүүд ордог байна. 예, 평소에 체크하시면서 예방을 하실 수가 있는데요. 정상 콜레스테롤은 보이는 것처럼 LDL 130 이하, HDL 40 이상, 총 콜레스테롤은 200 미만입니다. За 200 мг одоо цуснд үзэхэд сайн LDL, HDL гэдэг хоёр төрлийн холестерин байгаа байхгүй юу? Тэр LDL бол 130-аас бага, HDL нь 40-оос дээш байх юм бол хэвийн холестерин гэж үзэх нь байна. 예, 정상 혈압 120에 80인데요. 공복 혈당을 100 미만으로 예, 관리하셔야 합니다. За ер нь бол цусны даралтыг хэвийн байх хэмжээг 120 нөгөөх нь доотх нь 80 гэж үздэг байна. За яг 100 хүртэл бол байж болдог байна. 네, 이렇게 당 관리가 되지 않으면 혈관에 염증이 쌓이고 당뇨병이나 이제 심혈관 질환의 위험이 있습니다. За цусны сахар 100 гэсэн. За тэгэнгүүтээ эндгээр одоо яг хэмжээг дундчилж барьж чадчихийж бид нар одоо тэр цусны нөгөө судас хагарах, бөглөрөхтэй эсвэл судасны уян хатан байдал алдагдах эдгээр өвчлөлтүүдээс харвах эрсчлөөс урьдчилан сэргийлэх юм. 예, 중요한 것이 또 혈전과 혈관 관리인데요. 혈전이 생겨서 이 혈관이 막힐 때 예, 생명에 위협이 올 수 있죠. Судасны хан одоо гинт нөгөө холестерины бөглөрлөөс болоод одоо өрөвсөлд үүсээд хагарах аюул байдаг. Тэгэхээр энэ бол их аюултай. 당연히 이 혈액이 잘 흘러야지 산소와 영양이 이제 세포에 잘 도달하겠죠. За мөн судсаар гүйж байгаа цус маань өөрөө ингээд маш сайн гүйж чадах хэмжээний уян хатан судасны чанар байх ёстой. Тэгжээж шимт хичээлээ сайн авч чадах нь байна. Тэгжээж өвчл төрөгчийн хангамжаа бүх газруудад хүргэж чадах нь байна. 이 혈전과 이 혈액 못지않게 중요한 것이 또 혈관의 탄력입니다. За яг ийм уян хатан байдал нь сайн байж иж бидний дээрх янз бүрийн өвчлөлтүүдээс дуртахгүйгээр бас урьдчилан сэргийлж чадна гэсэн үг. 네. 우리가 그 이제 심혈관 질환의 70% 이상이 이 식생활과 관련이 있다고 합니다. За тэгэхээр биднэрт идэж ууж байгаа зүйлийн 70% одоо ерөөсөө л энэ зүрх судасны өвчлөлд шалтгаалдаг гэсэн ийм тодорхойлолт байдаг. 약에 의존하기보다는 이 더 강력한 치료제는 매일 식사 관리를 하는 것입니다.
Ямар нэгэн эмийн хэрэглээнээс илүүтэй хоол ундаараа зөв ингээд зохицуулт хийх юм бол илүү их эмчилгээний нөлөөтэй байх болно гэж үздэг байна. 예. 음, 평소에 잘 알 수 있지만 또 한번 10가지 정도 짚고 넘어가 볼게요. За бид нар яг сайн мэддэг ч гэлээ одоо энэ 10 зүйлийг дахин давтан одоо мэдэж авах хэрэгтэй. 네. 신선한 채소와 과일을 먹으면 비타민, 미네랄 이런 것들이 많아서 혈관을 깨끗하게 유지할 수 있습니다. За судасны анхныг маш сайхан цэвэрхэн болгож өгдөг зүйлүүд ерөөсө шинэхэн хүнсний ногоо жимсгэн яг гэвэл тэнд одоо эрдэс витамины хангамж байдаг учраас их идэх хэрэгтэй байна. Ялангуяа амьд чанараар нь түүхий гэсэн үг. 네. 과식보다는 소식을 하는 게 당연히 중요한데 3번 이상 나눠서 조금씩 드시는 것이 혈당과 혈압 관리에 좋습니다. За хит их одоо идэх те энэ зүйл маань бас их зүрхэнд ачаал өгдөг. Тэгэхээр баг багаар тогтмол идэх. Ялангуяа ингээд аяхтай хоолой 3 хувааж ингэж бодож идэх. Энэ ч гэсэн одоо зүрх судасны хүчинд маш сайн нөлөөлдөг байна. 또 동물성 지방보다 식물성 기름이 좋잖아요. 그래서 뭐 몽골의 전통 음식이제 양기름이나 버터, 마가린 같은 거 많이 드실 수 있는데 또 혈관 관리를 위해서는 이런 올리브유라든지 뭐 해바라기유, 들기름 이런 것이 좋습니다. За өөх тосны хэрэглээ ялангуяа энэ нөгөө хуурсан тос эсвэл одоо хансан тосны хүчлүүдийг бага хэрэглэх хэрэгтэй. За хоньны махны одоо тос өөх их байх юм бол эн чинь холестерин нөлөөлөх нэ. За тэрний оронд оливын тос, наран цэцгийн тос хэрэглэх ч юм уу тийм ээ. Ийм зохицуултыг авах хэрэгтэй гэсэн үг. 네, 콜레스테롤이 많은 음식을 줄이고 또 포화 지방을 줄이고 불포화 지방을 늘리기 위해서 뭐 우리 견과류라든지 올리브유 이런 것이 혈관을 부드럽게 만들어 줍니다. За тэгэхээр бид нар хэд хүнд одоо өөх тос хэрэглэнээс татгалзаж аль болох хөнгөн шингэц сайтай ийм жишээлбэл одоо самар хэрэглэх, овёс хэрэглэх, оливын тос хэрэглэх нь одоо зүрх судасанд тустай ахнэ. 네, 그 붉은 고기보다 이제 흰살육이라든지 콩 단백질 같은 거로 대체하면 좋습니다. Хүнд одоо махан олноос илүүтэй уургалаг за тийм буурцгны мах орлуулагч гэдэг тийм зүйлсүүдийг хэрэглэх нь сайн байна гэсэн үг. 가공식품, 인스턴트, 뭐 Мгм. 과도한 음주, 이런 거 자제하고요. За мэдээж одоо хориглох зүйл нь юу вэ? Арх дарс тий. За түргэн хоол хит нөгөө нөөшөлсөн бүтээгдэхүүнүүд зэрэг байх болно. 네, 가벼운 그런 스트레칭도 좋은데 적정 체중을 유지하고 운동을 꾸준히 하는 게 도움이 되고 심장하고 혈관, 그런 혈행 개선에 도움이 됩니다. За зүрх судасны өвчлөлөөс урьдчилан сэргийлэхийн тулд мэдээж хөнгөн сонголтын дасгал тий. За өөртөх хөдөлгөөнүүд за эдгээр зүйлсүүд нь бас маш сайнаар нөлөөлж өгдөг, тусалж өгдөг. 네. 또 항산화 영양소를 많이 섭취하면은 좋은데, 몽골은 또 겨울이 또 길고 하니까 신선한 채소를 먹기가 어렵잖아요. 그러니까 이제 음. 건강 보조 식품으로 비타민 E라든지 뭐 오메가3 코엔자임 Q10 그런 영양소들이 도움이 됩니다. За ялангуяа нөгөө юм шимт хичээллэг хүнс хоол их хэрэглэх ёстой. Монголчуудын хувьд өвлийн улиралд шин ногоо идэх хэцүү байх. Тэгэхээр нэмэлтээр одоо ханаагүй тосны хүчлээр баялаг омега ч юм уу те. За одоо идэж чадах тэр витамин E ч юм уу оролцсон ийм хүнсийг одоо сайн идэвхтэй хэрэглэх хэрэгтэй. 이 그림에 보는 것처럼 좌측에 있는 식사를 하는 거하고
우측에 있는 그림의 식사를 하는 거하고, 네, 어떤 게 더 좋을지, 네, 알고 계시겠죠? За зурган дээр харьцуулсан байгаа аахгүй юу? Алийг одоо идвэл мэдээж зөв зуршил байх болох вэ гэдгээр. 네. 어, 네. 우리가 이렇게 혈관 관리가 얼마나 중요한지, 영양 관리, 또 우리 식생활 어떻게 해야 할지를 알아봤습니다. За бид нар яаж одоо зүрх судасны арчилгаа тийм ээ эдгээрийнхээ хувьд арга хэмжээ авах вэ? За ямар хооллол чухал вэ гэдэг талаар мэдэж авах гэж байгаа тийм ээ. 네, 근데 현실적으로 바쁘게 살다 보면은 이렇게 모든 영양소를 음식으로 골고루 채우기가 어렵겠죠. За мэдээж их завгүй амьдарцгааж байна. Бодит байдал дээр бид нар яг тэр бүхий л одоо холестериных эсрэг зохицуулж чадах хоол унд хүнсийг хэрэглэх боломжгүй завгүй ингээд амьдарч байна. 예. 그래서 혈관 종합 관리에 그 완전한 그런 과학적인 그런 대표적인 건강식품이 이롬 헬스케어에 있습니다. За Ирамаас одоо тийм учраас ерөнхийдөө зүрх судасны бүхий л нэргэлтэнд хамааралтай зориулагдсан бүх зүйлийг хангаж өгч чадах юм бүтээгдэхүүн гаргасан байдаг. 네, 첫 번째는 콜레스테롤을 조절해 줄 수 있는 호크이라는 원료입니다. За энэ бол цусан дахь холестеринийг сайжруулж өгдөг улаан мөөгөнцрийн унтаг. 예, Моноклин гэж нэрлэдэг. 홍국은 천연 발효 곰팡이에서 얻은 성분이어서 모나콜린 K라는 물질이 들어 있습니다. За улаан мөөгөнцрийн унтаг байгаль дээрээс гаргаж авсан юм яг байгалаараа байгаа түүхийд за энэ түүхийдэн дотор моноклин K гэд орц байдаг. 네. 이 성분은 모나콜린 K 이 성분은 간에서 원래 콜레스테롤을 합성하잖아요. 그런데 그 콜레스테롤 합성을 억제하면서 혈중에 그 나쁜 콜레스테롤 수치를 낮춰줍니다. М. За илэгнээс ялгарч байгаа цус руу ороод байгаа муу холестеринийг цуснд нь судасны хамд үлдээхгүйгээр цэвэрлж өгдөг энэ найрлага нь өөрөө моноклин K гэхгүй юу? 네. 자연에서 자연이 만들어내는 그런 천연 그런 스타틴 계열 약재처럼 천연 스타틴이라고 불릴 정도입니다. За энэ бол бараг нөгөө нэг судаснд бид нар стент тавих гэж ярьдаг штэ тэ шүүлтүр шиг тэр хэмжээний үйлчилгээ үзүүлдэг байглаасаа өөрөө байгаль өөрөө боловсруулж гаргасан юм юу найрлага байхгүй юу? Тэгэхээр энэ маань одоо цусан дахь муу холестеринийг багасгаж өгдөг гэсэн үг. 예, 혈관을 깨끗하게 유지하는 데 도움을 줘서 꾸준히 섭취하면 혈관의 노폐물과 기름 찌꺼기를 줄여주고 혈관을 Мгм. 유연하게 만들어줍니다. За цусан дахь одоо тэр л бохирдсон байна уу, өөх тос үүссэн байна уу те тэдгэрийг цэвэрлж өгөөд тэгээд хэвийн үйл ажиллагаатай уян хатан чанартай судас болоход нь дэмжиж өгдөг ийм одоо найрлага байх нэ. 음. 두 번째 원료는 어, 지구력을 증진시켜주고 에너지를 나게 하는 옥타코사놀입니다. За хоёр дахь одоо орц найрлаганд нь төсвөр төвчээрийг маш сайн нэмж өгдөг чихрийн нишингний октоказанол гэдэг энэ найрлага байна. 네, 이거는 사탕수수에서 출출을 한 천연 지방 알코올입니다. За өөрөөр хэлбэл энэ мөн байглаас гаргаж авдаг ерөөсөө ямар нэгэн өөх болж хувирддаггүй сахар гэсэн үг шүү дээ. 예, 운동할 때 지치지 않게 해주면서 예, 혈액이 잘 흐르게 해서 음. 산소가 잘 전달되게 도와주고 또 심장과 근육의 에너지 대사를 이렇게 활성시켜주는 그런 역할을 합니다. За дасгал хөдөлгөөн хийхэд ингээд эрч хүч нэмж өгдөг.
төвчээр гаргахад одоо тусалдаг. За зүрх судасны ханд цэвэрлдэг байх нь байна. За мөн тэр цус ингээд судасаар гүйж явах тэр энергийг бас сайжруулж өгдөг. 몽골은 기후 변화가 심하고 체력 소모가 많아질 수 있는 그런 환경에 놓인 그런 분들한테 이 옥타코사놀은 매우 유용합니다. За эргэс уур амьсгалтай. Тэгээд нөгөө бие махбодод огцом өөрчлөлт өгөөд ш нөгөө байгалийн эргэс уур амьсгал нь. Тэгэхээр ийм нөлөө өгж байгаа орны уур амьсгалтай орны настангуудад ялангуяа энэ октоказанал бол маш сайн одоо даван туулах төсвөр төвчрийг бий болгож өгөх биеинд нь ийм зүйлийг бий болгодог. 네, 이렇게 프리맥 제품은 홍국과 옥타코사놀 두 가지 이중 기능성으로 구성되어 있습니다. За хоёр давхар одоо найрлагатай, хоёр үйлдэлтэй тий октоказанал за тэгээд улаан мөгөнцрийн нунтаг гэсэн ийм найрлагатай премикс байна. 네, 어떤 제품들은 그 일부 원료만 가지고 제품을 만드는데 저희는 순환계, 이 혈관계에 도움이 될 수 있는 정말 좋은 원료들을 다 모아놨습니다. За ихэнх бүтээгдэхүүнүүд нэг л төрлийн одоо үйлчлэгээ үзүүлэх ийм найрлагуудыг агуулсан байдаг болвол энэ Иромын бүтээгдэхүүн голчлон аль талд нь сайн нөлөө үзүүлж чадах давхар үйлчлэгээтэй найрлагууд их бий. 네, 그래서 앞서 우리가 혈관 관리에 중요한 혈전이라든지 혈관 탄력, 이런 거에도 도움이 되는 것들이 당연히 들어 있어야 되는데, 그거는 이제 부원료로 그 기능을 했습니다. За мөн одоо түрүү ярьлаа шүү дээ судасны уян хатан чанар сайн байх хэрэгтэй, хан цэвэрхэн байх хэрэгтэй, урсгал явахад одоо чөлөөтэй явах юм зай хэлбэр нь байх хэрэгтэй. За суналт те эдгээр бүх зүйлийг нь яг одоо хангаж өгөх найрлагыг нэмээд оруулсан байхгүй юу? 그 심장에 꼭 필요한 영양소 코엔자임 Q10이 들어있는데 이것은 심장의 기능 강화와 피로 회복에 도움을 주는 중요한 필수 영양소입니다. За тэгэхээр тэрэн дээр ямар найрлага нэмэгдсэн бэ гэхлээр Q энзим 10 гэдэг одоо бид нар сүүлээс их сонсож байгаа. Зүрхний үйл ажиллагааг дэмжиж өгдөг, хүчтэй болгож өгдөг энэ найрлага байна. 예, 코엔자임 Q10이라고도 하고 뭐 코Q10 이렇게도 말을 합니다. За CoQ10 гэж хэлдэг, Q энзим гэж нэрлэдэг байна. 네, 또 나또 키나제로 혈전 용해를 도움을 받는데요. 이 나또는 아시는 것처럼 그 일본에서 그런 발효식품이잖아요. 이것이 그 혈전을 녹여주고 혈행을 원활하게 해줍니다. За натокиназа гэдээ бас энэ Японд байдаг юм ургамлаас гаргаж авсан ханд одоо энэ зурган дээр харагдчихэв. За энэ бол яг одоо судасны ханыг маш сайн уян хатан болгож өгдөг, нөлөөлдөг найрлага нь. 네, 또한 그 혈관의 탄력을 위해서 이 비타민 P가 들어가 있고 네, 혈관벽을 튼튼하게 만들어주고 그 외에도 뭐 빌베리 추출물이라든지 몇 가지 원료들이 더 들어가 있는 완벽한 그 혈관 제품 프리백 맥스입니다. За мөн уусдаг П төрлийн витамин байна. П. За энэ судасны уян хатан чанарыг сайжруулахаас гадна ханыг нь маш бат бөх болгож өгдөг. Тийм хурдан хагараад авахгүйгээр тийм ээ. За тэгээд энэс гадна бас өөр хэдэн найрлагууд орсон. Ер нь зүрх судаснд зориулсан одоо маш сайн төгс бүтээгдэхүүн болсон гэж Premix-ийг нэрлэж байгаа. 예, 몸에 부담이 되는 것들 넣지 않았고요. За мэдээж одоо биеинд ямар нэгэн нөлөө үзүүлэх химийн гаралтай элемент нэхрэх ороогүй. өнгө өнөр амт оруулах ороогүй. 네. 그리고 이제 고혈압이 있으신 분들, 이런 분들이 고혈압 약을 많이 드시죠. За даралттай хүмүүс ер нь байнгын ингэ даралтны юм ууж идэг штэ.
네. 고혈압 약은 이제 병을 고치는 것은 아닙니다. Тэгэхээр даралтны юм бол одоо тэр өвчнийг одоо эдгэж байгаа юм бол биш байна. 네. 혈압약을 한번 먹으면 쭉 계속 먹어야 된다고 합니다. За даралтны юм ууж эхэлсэн л бол та ингээд одоо насан турш те уух хэрэгтэй болчдөг. 네. 고혈압 약은 이제 혈압 수치를 일시적으로 낮추는 약이죠. 증상을 가리는 그런 약이라고 볼 수 있죠. За ямар ч гэсэн даралтыг бол одоо яг барих, докторжуулах зорилттой энэ даралтны юм бол 네. 어, 그렇게 혈압이 올라가는 이유, 그러니까 심장이 이 펌핑을 세게 해가지고 피를 강하게 내보내야 되는 이유는 결국 혈관이 그 앞서 본 것처럼 혈관이 막혀 있거나 딱딱하기 мгм. 때문입니다. За судасны хан хатуурах тийм ээ. За бөглөрөх энэ үед нөгөө зүрх маань өөрөө илүү хүчтэй даралтаар цуцлах шаардлага үүсэж байгаа. Тэр энэ даралтнаас болоод даралтны өвчин бий болж байгаа байхгүй юу? 네, 중요한 것은 이 고혈압 약의 어떤 그 작용을 알아야 되는데요. За тэгэхээр чухал зүйл нь юу гэхээр даралтны юм яаж ажиллаад байгаа юм бэ гэдэг энэ ажиллагааг нь мэдээд авчих хэрэгтэй. 네, 첫 번째는 이 이뇨제로 소변을 많이 내보내게 해서 몸의 수분을 빼서 피의 양을 줄이는 그런 역할로 혈압을 낮춥니다. За биендих одоо шингэнийг шээсээр гадагшлуулад тэгээд одоо цусны хэмжээг арай бага болгож өгж байгаа ийм үйлчилгээ эхлээд даралтны үзүүлдэг байна. 예, 또 하나의 그 약의 유형은 칼슘을 차단하는 것인데요. 칼슘이 심장을 수축하는 역할을 하는데요. мгм. За даралтны юмны бас нэг бэрхшээл нь нөгөө кальцийн дутагдал хүнийг байнга хэрэглэхээр кальц одоо багасдаг гэх үү? Яг тэр кальц маань өөрөө зүрхний үйл ажиллагаанд маш сайн тусалдаг юм нэгдэл шүү дээ. 예, 칼슘을 차단을 하면서 혈관을 그 억지로 이렇게 넓히는 역할을 합니다. Тэр кальцийг одоо аль болох хориглох гэх үү? Урсгалын зогсоонгоо нөгөө бөглөрсөн зүрчээд байгаа судсыг хүчээр тэлж байгаа ийм одоо үйл ажиллагаа үзүүлдэг байна. 예, 그렇게 하면 혈압이 낮아지겠죠? За ингэхийн бол одоо яг даралт мэдээж жоохон багасаад ирнэ. 예, 또 혈압약의 또 하나 유형은 어, 차단제라고 해서 심장을 덜 뛰게 해가지고 혈압을 낮추는 약입니다. За бас нэг өөр төрлийн даралтны юмнуудын улам ингээд зүрхийг хурдан шахах тэр процесстэй болгоод тэгээд одоо даралтыг бууруулдаг ийм эмч байдаг байна. 예, 이렇게 고혈압 약이 치료가 되게 하는 게 아니고 이제 그 증상을 이렇게 가리는 것으로 해서 장기적으로 복용을 했을 때는 부작용이 있을 수 있습니다. За тэгэхээр даралтны юм бол тэр даралтыг бууруулахын тулд одоо ийм л үйл ажиллагаа хийж байгаа болохоос шинжилээд байгаа бол биш. За тэгэнгүүт энэ үйл ажиллагаанууд нь буцаагаад бусад эрхтэй системдээ одоо эрсдэл өөр ямар нэгэн өвчлөлийг за өөрийг зөв бус зүйлийг үүсгэдэг байна. 예, 피곤하거나 어지럽거나 손발이 저리거나 부종이 있거나 심하면 간과 심장에 부담을 줄 수도 있습니다. За одоо илүү их толгой эргэх, бөөлжис сутгах, за хөл гар бадарах, за цаашлаад илэгний үйл ажиллагаа доголдох, за ийм шинж тэмдгүүдэд хүртэл хүргэдэг байна. 예, 이렇게 고혈압 약의 어떤 그런 문제점을 알지만 그런 약을 뭐 먹던 분들을 갑자기 안 먹게 할 수는 없습니다. За тэгэд ийм имийг одоо ингээл байнга хэрэглэж байгаа хүмүүс одоо гинт энэ нэмэ болоо гэж зогсоох боломжгүй байгаа байхгүй юу?
하지만 우리가 이런 프리맥 제품으로 콜레스테롤을 낮춰주고 혈관을 깨끗하게 할 수 있습니다. За гэхдээ бид нар премикс шиг одоо ийм бүтээгдэхүүнээр ямар ч байсан холестеринийг цэвэрлээд зохицуулт хийгээд судасны ханаа цэвэрхэн болгох боломж бол үүсгэнэ. 네. 어, 네, 앞서 여기에 프리맥에 들어있는 그런 원료들을 설명했죠. 그 효능들을. 예, 그것을 이제 이해를 하면 혈전을 녹여주고, 혈관을 탄력 있게 해주고, 또 콜레스테롤을 줄여주면서 이 순환이 잘 되게 혈류를 개선시킬 수 있습니다. За түрүүн тайлбарласан энэ премикс доторх орц найрлага нь ямар одоо үүрэгтэй юм бэ гэдэг. Судасны ханыг цэвэрлэх нь байна, судасны уян хатан байдлыг сайжруулах нь байна, муу холестеринийг нь багасгах, сайныг нь ихсгэх нь байна. За цусан хангамжийг сайжруулах нь байна. За ийм олон нөгөө сайн үр дүнг үзүүлдэг байна. 예, 이렇게 이롬 헬스케어 제품으로 어, 이 혈액순환, 산소 공급, 또 이 에너지가 대사가 잘 되게 이렇게 동시 관리를 할 수 있고, 여러 가지 제품을 잘 먹었을 때, 더 과학적으로 이 효율이 높습니다. За яг үүн шиг ингээд Иромоос гаргаж байгаа бүтээгдэхүүнүүд маань жишээ нь Premix чинь хүч чадал, төсвөр төвчээрийг хүртэл нэмжээ, энергийг хүчийг хүртэл нэмж өгж штэ. За бусад бүтээгдэхүүнүүд ч гэсэн одоо шинжлэх ухаанаар нотлогдсон сайн үр дүнг үзүүлэх юм бүтээгдэхүүнүүд олон гарсан. 예, 발화생식하고 산삼배양근 생식을 알고 계실 텐데요. 이제 이 혈관계의 그런 질병을 예방하고 또 진행되는 것을 늦추기 위해서 이 식사 조절이 가장 중요한데, 이 생식에는 뭐 곡류, 야채류, 해조류, 버섯류, 과일류 이런 67가지에서 88가지의 그 동결 건조된 영양소가 파기되지 않은 이런 균형 잡힌 식사를 할 수 있습니다. За та нар одоо соёолж энэ хүн ороход найрлагатай хоол, мөөгөн цэрийн биотин, премикс, кальц гэдэг энэ харж байна. Ер нь ингээд зөв хооллолт тийм ээ, ялангуяа энэ 60-аас 88 төрлийн орцтой, ялангуяа энэ орц нь бүгдээрээ амьд шинж чанараа хадгалчихсан. За хөлдөөгөөд чийг нь алдуулахгүйгээр вакуумжуулаад нунтгалсан энэ их олон орц найрлагатай. За шал үр тургамлууд, хүнсний ногоо, жимс жимсэг нь орсон эдгэр хоол хүнс нь алдчгүй цусны эргэлтэд маш сайн шийдлийг гаргаж өгөх бүтээгдэхүүнүүд болдгоо. 식이섬유가 풍부해서 이 나트륨을 흡수해서 대변으로 내보내기 때문에 나트륨으로 인해서 혈압이 상승하는 것을 억제해 줍니다. За маш олон төрлийн найрлагатай хүнсний ногоо байгаа учраас цусны дотор одоо натрим үүсгэхээс хамгаалж байгаа. Тэгэхээр натрим их үүсэх нь яаж ийна гэхэлэр бохирдол үүсэх үндэс бий болж байгаа байхгүй. Тэгээд тэрийг ингээд одоо биеэр өөрийн биеэр гадагшлуулж чадах тэгээд өтгөн шингэнээр гадагшлах энэ боломжийг энэ хүнсний ногооны энэ олон орц чинь биелүүлж өгдөг байна. 고지혈증 약을 드시는 분들도 있는데 이런 그 혈액의 중성지방 수치, 콜레스테롤 수치, 이런 것들을 개선을 해서 심혈관계 질환이 되는 것을 예방할 수 있고 또 고지혈증 약을 드시던 분들도 생식을 드시면서 그 약을 안 드시게 그런 이제 좋은 사례가 있습니다. 많습니다. Олон сайхан жишээ байна л та даралтны байн гууж ирснаа одоо энэ хооллолтоор хооллоод явандаа тэр хоолоо идэхэ болоод холестеринийх нь нөгөө муу нь багасаад сайн нэгсээ зохицуулт нь сайжраад ирсэн ийм олон одоо жишээ бол байна. 그리고 효모 비오틴을 많이 권유를 하실 텐데요. 우리 혈관에 독성 아미노산인 호모시스테인이라는 것이 있습니다. За цусны нөгөө хангамж дотор энэ хоргоожуулах ийм
нөгөө нөлөө үзүүлдэг амина гэж одоо бодис байгаа байхгүй юу? За энэ мөөгөнцөр биотиныг танилцуулж байгаа. 혈중에 그 호모시스테인 수치는 낮을수록 좋은데요. 효모비오틴이 도움이 됩니다. Тэгэхээр тэр бодисыг одоо бага байх нь илүү сайн гэж үзэж байгаа анагаах ухаанаар. Тэгэхээр тэрийг нөгөө ихсэгдгүү багасгаж өгдөг зүйл нь мөөгөнцөрийн биотин. 이 효모비오틴은 아시는 것처럼 단백질과 비타민 B군의 그 복합체가 그 맥주 효모에 많이 들어있잖아요. Тэгэхээр нөгөө юу гаргадаг шүү дээ. Нөгөө юу лээ PEV хийдэг нөгөө юу гэдэг лээ тэр чинь мөөгөнцөр гэж хэлдэг тий. За тэрэн дотор энэ биегийн төрлийн витаминууд тэгээд 하나는 뭐 그랬죠? B 비타민하고 네. 효모비오틴에는 비타민, 단백질도 들어있고, 이 오르크. 맥주 예. 효모, 이 천연 이 원료 자체에 뭐 단백질이라든지 비타민 B군의 복합체를 드실 수 있어요. За Б-ийн төрлийн цогцдэгдэхүүн энд агуулмжинд нь байдаг. Өөрөөр хэлбэл чи байглаас нь гаргаж авсан нийлэг ямар ч зүйл ороогүй. Тэгээ уураг өндөртэй ийм одоо мөөгөнцөр биотин бахнэ. 예, 비타민 B6, 또 엽산, 비타민 B12, 이런 것들은 혈중에 좋지 않은 이 호모시스테인 수치를 낮춰주기 때문에 이 혈관계의 위험을 줄여줄 수 있습니다. B6, B12 витаминууд хүртэл энэ өндөр агуулмжтай учраас түрүүний яриад байгаа тэр цуснд бага байх ёстой гэдэг үзүүлэлтийг яг багасгаж өгдөг ийм нөлөөтэй байна. 또 뭐 당뇨라든지 간, 신장 이런 거는 다시 한번 또 배워보겠지만 이 효모에는 그 당 대사되는 것에 도움이 되는 큰 영양소가 있어서 또 당뇨이신 분들은 무조건 추천드립니다. За сахарын өвчлөлтэй хүмүүс бол ялангуяа энийг байнга хэрэглэх хэрэгтэй байдаг байна. Ялангуяа яагаад гэхээр энэ эдэг бөөрийн үйл ажиллагаанд энэ оролцдог, дэмждэг тэр найрлагуудны мөөгөнцөрийн биотинд байглаас авсан хэлбрээрээ байгаа учраас дараа бид нар бас энэ элэг бөөрийн талаар үзэхдээ дахин үзэх болно. ийм тустай хүнс байгаамаа. 네. 그리고 뼈 건강 그림에 보일 텐데요. 뼈 건강도 이에 도움이 되는 이유를 설명하겠습니다. За тэр хамгийн сүүлийн зурган дээр бол нөгөө ясны эрүүл мэнд гэдэг энэ бүтээгдэхүүн байгаа. За яагаад одоо энэ зүрх судасны өвчлөлийн системд энэ хэрэгтэй бэ гэдэг талаар тайлбарлаж өгье. 예, 칼슘의 99%는 뼈나 치아에 들어있고 1%는 혈액 속에 들어있어야 합니다. За хүний биений 99% буюу ясанд шүдэнд кальци агуулмж байдаг. Судсаар явж байгаа цуснд 1% одоо кальци агуулгадж байдаг байна. 예, 칼슘을 많이 섭취하지 않으시면은 당연히 이 뼈에서 칼슘을 빼오게 되는데요. 이 혈액에 1%가 있어야 되잖아요. 그런데 이 1%를 빼오기 위해서 이 뼈에서 빼올 때 1%만 빼오지 않습니다. Тэгэхээр нөгөө судаснд 1% байх ёстой кальци маань дутагдалд ороод ирэхээр цус руугаа нөгөө кальци яснаасаа татаж эхэлдэг байна. Тэгэхээр нөгөө цуснд 1% байх ёстой гэж мөртлөө яснаас татахдаа 1%ийг бол татдаггүй байна. 예. 그래서 칼슘 섭취량이 부족하면 이 뼈에서 이 적당량을 빼오지 못하기 때문에 혈액 속에서 이 칼슘이 용해된 녹은 칼슘이 떠다니다가 모세혈관을 막을 수도 있습니다. Тэгээд нөгөө кальци дутагдалд ороод ирэхээр цуцсан хангамж чинь нөгөө нэг найрлагал дутагдаад байгаа учраас кальци хайгаад эргэлтийн явцтай тийм ээ. Тэгэнгүүтээ олж чадахгүй болохоор одоо хитрхи нөгөө ажиллагаа ихсээд
гэхүү одоо ямарсан бөглөрл үүсдэг тухай тайлбарлаж байна. 그래서 적당히 칼슘을 섭취를 해야 되고, 건강 검진을 했는데, 혈액에, 우리 피 검사를 했을 때 칼슘 수치가 높게 나온다는 거는, 오히려 이런 경우가 아닌지, 예, 그걸 체크를 해야 합니다. Тэгэхээр цусны шинжилгээ өгөх үед ундах кальцийн хэмжээ их өндөр гарлаа гэвэл эн чинь одоо яг нэг цус маань кальцийн дутагдалд ороод маш ихээр татаад байгаа ийм шинж тэмдэг байх боломжтой учраас одоо сайн магадлуулах хэрэгтэй байна. 어, 네, 여기까지 예, 하고 공유 중지하겠습니다. 예, 순하게 이 내용 들으시고 혹시 이제 지금 5분 정도 남았는데요. 궁금한 게 혹시 뭐 다른 꼭 순한 게 아니어도 다른 거라도 궁금한 게 있으시면 얘기를 해주시면 되겠습니다. За энэ хүртэл ямар ч сан тайлбарлаа дуусгая. 5 минут үлдсэн байна. Өнөөдрийн үзнээс асуух зүйл байна уу? Эсвэл өөр асуулт зүйл байвал 5 минутанд хариулах цаг гаргая.